Джей, сайн уу багштууда? Бүгдээрээ сайн уу бүгдэнд нь энэ өдрийн мэд. Тэгээд дараагийн бичлэгтээ тавтай морил. Энэ удаагийн бичлэгээр хідүүлээ. Хүн болгоны асуугаад идэг. Нилээн хүлээлттэй байсан KoRinT аккаунт танилцуулга видеог хийх гэж байна. Тэгээд угаасаа бүгдээрээ гарчгаас хараад орж ирсэн бах. Тэгээд манай KoRinT ах маань яг ямар хуу аккаунтаар тоглолтог вэ гэдээ доторх бүх юмыг хідүүлээ дэлгэрэнгүй танилцуулаад явъя. Би чи өмнө нь нилээн удаан KoRinT аккаунтаар бол мэдээж тоглож байгаа. Тэгээд ихэнх хүмүүс нь маань угаасаа бүгд мэдэх бах. Тэгээд яг KoRinT ямар хуу аккаунтаар бүх юм тоглолтог орж бүх юм хідүүлээ амтаа сонирхцгаая. Тэгээд шууд бичлэг рүүгээ орцгоё. Аккаунт руу ямар ч хэсэн ороод ирсэн. Тэгээд эхлээ шууд хідүүлээ хувцснаас нь эхлэе явчих дөө. Шууд хувцснаас нь за эхлээд хөгжүүлдэг. 3x үтэй нэ. Параун биш энэ чинь посид нь. 5 левелтэй, 5 star, 5 левелтэй посид нь байна. Blue Dragon 4 левелтэй байна. Тэгээд Параун, Golden Brown 6 левелтэй Golden Brown. Ийм 3x үттэй байна. За тэгээд дөр x үтэр нь байдаг л юу вэ? За хэдүүл энэ шиг шууд энэ дээр нь дараа тарчих идөө. Тийм, сайн 3x үттэй шүү. Параун 5 левел. Blue Dragon Параун гэсэн. Параун гэд галзуурдах юм юу? Посидн 5 левел шүү. Blue Dragon 4 левел, тэгээд Параун 6 левел. Тэгээд тулцсан ийм 3x үттэй. Сүүлд бол 2x үт бол харах аваг байгаа. Тэгээд зөөр шууд ситүүдийн танилцуулга явчих. Mythic ситүүдийн болохоор хэдүүлээ шууд. Нэрнүүдийн уншаад танилцуулга явчих дээхөө. Тэгээ за Godzilla. Bunny set. Fiend Hunter set кино. За CC 910. Энэ ямар юм гинэ? Cybernetic Guardian set кино би буруу уншиж чуу. За нэг иймэрхүү нэг set. Illusion Charge set. За энэ CC 11 их байна. Red Buff Tie set. За энэ кланых нь нэр Red Buff Tie гэдэг кланых нь нэрнийх нь хувцс нь бол энд байт юм байна. Би бас энийг сэн мэддэг байсан чинь кланых нь нэрнийд харагдчих байна. За anniversary unicorn set. За CC 12-ийх байна. Golden splendor set кино. CC 13, 14. За мэдээж underworld guide set. Mommy. Warrior of not гэнэ. Warrior of ra set. Red lord of defeat. Spike Demon of the Fit, Grave Lord of the Fit. За нэрийг уншвал нилийн урт юм болж магадгүй. Нөгөө чинь нөгөө миний аккаунт биш. Миний аккаунт нөгөө цөөхөн Mythic болохоор нөгөө бүгдийг уншаад яваад болоод тасан шүү дээ. Тэгээ KoRinT аккаунт нилийн их Mythic байгаа болохоор хэдүүл зөв өмсч үзэл явчихдаг хөө. За CS 15 хувцас харагдчих шүү байна. Окей, 16. За энд нэг хөрхөн Dashant. За багваны set 17. Joker-ийн сүүлд гарсан Joker-уудын set баг шүү байна. Зи энд нэг эмхтэй жокер сэтүүл эн чи юу лээ гүүч юм уу? За Cybernet Diva set гинэ. За энд нэг юугаар гарч ижсэн нэг аймар миний нэг дурлаж дарж өөрхөн аккаунт дээр авч ийсэн set энийг бас дурлаж авч ийсэн. Энэ бүр хоёул байна. Pumpkin те намт. За M3 M4 за Jinx V JZ нэрийн харагдчих байна. За Jujutsu Kaisen-ийн эмтер гарч ирсэн character-ууд харагдчихвэн M7 M8 за Jujutsu Kaisen. Тэгэд энэ сисний мэдээж 50-ийн хувцс нь харагдчихвэн. За тэгээд доошдуулаад мэдээж Legendary Institute. За энэ нь бол нилээн энийг ингээд дараад өмсүүлэх юм бол нилээн их юм байгаа хаа. За гой гой гиснүүдийн лач дөө. Энэ Legendary биш. Тэг энэ Legendary-уудын энэ баг хүн болгоо. Битгүүлгүүд хүн болгоо нь л ер нь байдаг л нэг мөдөөх. Тэгэхээр зарим legendary-нууд мэтэж гоё л дээ. Жишээл Lin байна. Mouse set, Ino байна, White Bear set гэд. Энэ минь бол бас ховорхон байдаг баха. Энэ бас байна. Zoro set, Ninja Kitty set гэж шүү яа. Pinocchio set. Banana Man. Чи нэжа би нүг өмсч нэжа гэдэг. Тэгтээ доороо нэг хоёр цайрагтай тийх хүүхдэд штэ кинонад хүүхдэд киноч байдаг. Тэрнтэй хатлах ингээд би нэжа гэдэг нэр өгчүүлээ сайн уцсанд. Тийа энэ ч нөгөө нэг амар молотов иск юм шиг тийг гарч ирээдсэн юм штэ. Уц үсттэй те. Snow Sakura set гэж ш.
Конисет. Нэг хүүхэн туулаа байна. Окей. За нэг гейм төр гарч ирчихсэн бас. А пандануудын сет байна. Энэ бас амар гоё сет. Акватик ассасин сет гэж биш шүү. Ой, энэ бас нэг гоё сет байна. Техно кастер сет гинэ. CM3 M4 Wildring Hunter set Guardian suite гэж байна. Ornate Visage set гэнэ. За Legendary нэг иймэрхүү. Тэгээ за бус сетнүүд нь бол тэгээ нэг иймэрхүү. Йоо энэ хоол яваад наа. Зэ доош бол тэгээ нэг байдгэл нэг сетнүүд харагдчих шиг байна да хүмүүст байдаг. Гэхдээ бас хөрхөн ховрох юмнууд энэ дунд нас байх шиг байна. Тэ энэ минь бол даажгүй шүү. Энэ чинь бүр нэг эвентер гарч ирж авч илөө ялаа. За тэгээд мэдээж Карлогийн Майтик сет нь байна. Тэгээд Карло, Энди, Сарагийн нэг хідэн хуцнууд харагдчих шиг байна. Окей, найс. За хелмтний сет. А нэг Майтик хелмтэй байна. Памблинг, Паплинг гинэ. Паплинг гэд ийм майтик хелмет байна. За бусдууд нь бүгд лежендри. Окей, за мөссөн. Хелмтний стикийн харагдаж байна. Китти хелмет гинэ. За KoRinT ч бас гоё гоё хелмтнүүдтэй шүү дээ. Угаасаа яалтчгүй нэлээд чамай аккаунт шүү дээ. KoRinT аккаунт чинь тэгээд. За Godzilla хелмет энэ төр харагдаж байна. Баг хелмет гинэ. Би бас нэрээ. Оо энэ сайнны юуны бааны юу шүү дээ. Сайнны гейм дээр гарч ирсэн. Одоо юунт нас байгаа юм. Бааны хэлмэт байна. Би бас KoRinT аккаунттай яг ингээд нэг бүчлэн танилцаагүй байхаа. Тий одоо л бас ингээд та нартай хамт ингээд танилцчихин. Тэгээд нэг бүчлэн ингээд аккаунтаа би нэг бүчлэг танилцдаг байхгүй. Тэгэл ороод хараал нэг таалагц цовц өмсөл тэл тэрнтэйг ингээд тоглоо яваад идэг болохоор бас нэг бүчлэн ингээд бол KoRinT аккаунттай бас танилцж байгаагүй мэн. Окей, за. А толгой. Толгооны үед нэг иймэрхүү за сиснуудын толгой харагдчих байна. Энд нэг дээр үед гарч ирж байгаа эвентүүдийн толгой харагдчих байна. Сис 17. Нэг баагоны сет Godzilla, Kong-ийн толгой байна, Joker-ийн толгой байна. Энэ нь Molotov-ны скин танд гарч ирж байгаа нөхрийн толгой байна. Энэ нөгөө нэг миний дурлалтын эвентний толгой байна. Тэ нөгөө миний эмхтэй Joker гээд андуураад байсан тэрний юу байна? Карталтад алавч та яга. Тэрний толгой байна. За энэ нөгөө бауртай толгой, за Pumpkin толгой. Окей, PMGC-ийн толгой байна. За Royal Bunny Mask гэж шүү сис 2-ийн маск. Энд нэг юм хөрхөн малга, Santa-гийн улаан Santa-гийн малга байна. Оо, Bunny Mate Heat Piece гэж шүү. Энэ ямар хөрхөн те? Энэ өстө хөрхөн юм биш. Энэ өстө хөрхөн юм байна. Улаан ус мөсн дэр зөөчвөл өстө. Хөрхөн юм байна. Тэр тэгээд хар сантаг юм толгой. За KoRinT ах чинь тэгээд нилээх усний юутай байдаг баха. Энд нилээх үстэй юм толготой байдаг баха. Усний цэслэлттэй. Хөвөнөөс юм хөөрхөн толгой. За нэг хулган байна. Хулганы толгой, хулганы сэтнийхэн толгой нь байна. За Понёкёгийн толгой, банана сетний толгой байна. Энд нэг Dancer Cover гэнэ. Moon Dancer Cover гэж шүү. За эхний үсний засалттай толгой ингээд. За ингээд үсний засалт нь өөрчлөгддөг юмнууд нь ингээд эхэлж байх шиг байна. За энд нөх цинхэр 2 боц ус байна. Зүгээр баг нэжагийн 2 боц ус байна. За энд бас нэг юм ус нэг юм Corsair bandana гэж. Па. Энд чинь горок норол юм биш вэ? Bone heat cover гэж. Горок норол. Yeah. Өөрчм ойнд бас нэг хүсний зэлт байм болгоо. Энийнд нэг хүсний зэлт байна. Энд байна. За нөгөө пандагийн эвентний толгоонууд байна. Тэнд бас нэг хүстэй. Хүсний зэлттэй, хүсний зэлттэй, хүсний зэлттэй. Юмнууд байна. Энийнд бас нэг хүрх хүс байна. Ингээд үстэй юм алгаатай юмнууд амир хөвэд юм билэ KoRinT. Яху нэг толгоонууд нь л нэг иймэрхүү. Ингээд ингээд энэс амар хөрөх юм байл шүү дээ. Furry Bunny's Cover гинэ. За за толгоонуудын хувьд бол нэг иймэрхүү өөр онцлоод харчмаар. Энэ ямар гоё юм.
Зин чи энэ ямар гоё юм. Нэх тийм өрмөц. Гоё харагдаж байна. За энэ бас нэг юм дээр гарч ичээдэг. Шүү харагдачих шүү. Энд бас нэг ус байна. Энд бас нэг ус байна. Хөө энд бас нэг ус байна. Хүү ийм ус мус байд юм уу? Энд бас ус байна. Аа энэ хувцсных нь ус байх шүү. За за толгооны хувьд бол нэг нэмэрхүү толгоонтой. За шилний хувьд. Шилний хувьд шилнүүд ер нь нэг тийм гоцгой өрмөц шилнүүд их байдаг үстэй. Тэгээ хүмүүсийн шилнүүд ер нь их надад нэг ижлэхэн л харагдаад идэгин. Тэгээд шилнүүдийн хамт дарцгаая. Тэ ер нь бол хүн болгонд л. За энэ бол миний харж байгаагүй шил ээна. Хүн болгонд л ер нь байдаг шилнүүд. Шилнүүд бол яг байдаг шилнүүд байдаг байх шүү гэн. За маскны хувьд дөрвөн майтик масктай. За full mask, the full mask. NCS 12 юм нэг маск юм шиг байна. NCS 14-ийх. Тэгэд Blue Drive-ны мэдээч Blue Drive-ны маск байна. За тэгэд өөр гой маск юм байна уу? Маскны үед бас нэг гой маск энэ төр байд юм болов уу? Яасан мэдгүй юм байна. Joker маск. Хваа нэмэгтэй Joker маск. Багш Benokyo-гийн хамрах шүү. Wood Nose гэж шүү. Окей. Джа маскны хувьд нэг юм ирэхүү. За, дээдлийн цамц. Цамцны хувьд гэх юм бол trench coat гинэ, black гинэ. За, нэг юм хар хүрэмтэй байна. Тэгээд бусдаар бол бусдаар за гонцгой юм гэх юм бол ер нь бол хүмүүс түгээсээ байдаг л юмнууд харагдаж байна. Энэ бол гоё юм байна. Энэ чинь бүр сетерэ нэг юм метр гарч ирээд итгэдэгтэй. Энэ ус хүрх юм ба. Rapids is good гэж. За цүнхний скин 2 майтик цүнхний скинтэй мэдээж параван болон blue drive-ны 2 майтик цүнхний скинтэй. За тэгээд одоо үрцэн байгаа Joker skin харагдаж байна. Параван blue drive гэл. За нэг иймэрхүү. Цүнхний скинүүдийн хувьд бол ийм төр төр гарч ирсэн цүнхний скинүүд байна. Нилээ олон цүнхний скинтэй бас гой гой цүнхний скинүүд байна байна. KoRinT аккаунт ч ус ялч чам л да. Чам. Цүнхний скинүүдийн хувьд иймэрхүү. За өмд нэг майтик юпктэй. Майтик юпк. Completed mini script гинэ. За окей. Тэгээ хоёр шорттой тэгээд бусдаар бол бас хүмүүст байдаг өмднүүд байгаа баха. Гоц гой дүмд гэх юм. За энийг нь тайлч. Гоц гой дүмд гэх юм бол байж штэ тэ. Тэ байдаг л өмднүүд байна. Окей, за гутлны хувьд. Энэ өмдний сэтнийх нь гутал байх шиг байна. Бас нэг иймэрхүү гутлнууд та. Окей. За. Одоо хэдүүлээ одоо юутай танилцах вэ? Энтэй ингээд танилцсан. За, машины скинтэй тийм хөгжүүлдэг буу мууг бол хэдүүлээ амын сүулт нь мэдээж танилцуулна. За энэ Watts, Devert Watts 1 2 3 4 скинтэй, 5 скинтэй. Тэгэд энэ Winter Time Watts байна. Тэгэд хөгжүүлдэг Age Watts-д 8 левелтэй. Ийм Watts-ны скинтэй. За, арталтаа нөгөө бүхэгтээ Devert-тэй. Close top гэнэ. 3 скинтэй. А Жужуцу Кайсны мэдээч. Энэ бол магар гоё скин. Тэгээ нөгөө хоёр нь сиснуудын скин ба. За энэ уусны хувьд 4 скинтэй. Тэгээд PMG-сийнхэн яг онцгой бүст 3 нь бол мэдээч armpit байдаг. 3 скин байна. Окей. За энд нэг скинтэй pickup night fright гэнэ. За тэгээ Tesla Cybertruck. Я дасяны хувьд гэх юм бол 1 2 3 4 5 6 7 8 9 10 дасяны скинтэй. За онцлох нь гэх юм бол энэ цагаан Golden Feeder дасья гэж байна. Blue Lot ус. За энэ сисних ба. Энэ сисний хайрцаг дотор бас нунжсэн Butcher of Stalber дасья гэж шүү.
Toxic Dasya. Энэ ногоон Dasya-с хөөрхөн. Тэгээд мэдээж Pink Cotton Dasya. Энэ ч нөө Panda-ны юмтэйс унжсэн Dasya байх шиг миний санд жаар. Тэгээд Tesla. Окей. Tesla Digital Roadster Digital Water гэж юм болов. Тийм байна. За RP-ний хувьд гэх юм бол энэ ч Coinix-ийг Jesco гэд өмнөх сизон дээр л өмнөх сизон дээр ч үлээ өмнөх сизон дээр ч үлээ гарч ирж ирсэн. Ямар ч хэсэг нэг амар дуута ийм RP-ний скин байна. За байкны хувьд 12 байкны скинтэй. Би нэр энийг түрүүн би энэ юунд дэр ингэ араас нь Tesla ингэ доош тоолоод байсан уу? Энэ талтан тоон واخад. За өршөхөр. А 12 байкны скинтэй. Хөгжүүлдэг байкны хувьд хэдэн левелтэй болов? 5 левелтэй байна. Тэг энд дод нэг энд бол нэг хөөрхөн гоё байк харагдаж байна. Тэг энд нүг энэ ч нүгөө нэг амар дуута байк бас мөн биз дээ. Тэмүртэлт хоёр дуута амар дуута. Янз янзаараа гарч төрөл төрлөөрөөр гарч ирээд исэн. Байкны скин мөн багш шүү байна. За 3 дугуйтай хөвт 2 скинтэй. Нэг нь жокер. А нэг нь нэг юм робот. Тэ? Ийм скинүүдтэй байна. За багийн хөвт 12 багийн скинтэй. Тэгээд гоц гой багийн скин. За Godzilla багийн. Ба нэг нэг хайлмны Enchantress багийг гэж шүү. Нэг ийм хоёр онцломор баг бас байна. Оо энд чинь Christmas багийгээд бас нэг ийм гоё баг байгаа юм байна. За тэгээд энэ ногоон багийн мэтэж Alligator багий. Чи матер үлөө те. Ийм баг байна. Окей. За замны хувьд хоёр замны скин тем байна. Жижиг нэг зав ийм хоёр. За ийм скин дэ. За хөдөлгөөний хувьд гэх юм бол за хөдөлгөөний хувьд нилээ хөдөлгөөн байгаа хаа. Зэн Godzilla-гийн хөдөлгөөн байна. Энэ бас яд хөдөлгөөн бэ? Аа энэ саяны юунаас авсан хөдөлгөөн байна. Сүүл гарсан X-үтээс гарсан хөдөлгөөн багш. Carving of Life гинэ. За Season-ийн хөдөлгөөн, за Season-ийн хөдөлгөөн, Season хөдөлгөөнүүд ч яг хоо. За X-үт өмсчихэд хийдэг хөдөлгөөнүүд гинэ. Чиний үг хэцэн гэдэг мөн үү? Биш шүү, зүгээр ингэ зөвсөт юм биш үү? За хөдөлгөөний хувьд ингээд хэдүүлээд жоохон дараа дараад альтайлт үзээ явчихдээ. Роптын бүжиг Furnace Man гэж ханиалхад уушгүй юм уу ч. А Snowman-ы нөгөө нэг бондгор хувцастай Snowman юм байна нэ. Хөдөлгөөн байна. Dream Idol гэж шүү. Spooky Beer. За тэр нөө багааных нь уцсны хөдөлгөөн юм шиг байна. Scarlet Features. Blue Dragon's Torch. Sheltering Wings. Кино. За энэ RP-ийн уцсны хөдөлгөөн утчих. Solaria гэнэ. Захс. Тэн дээр захс гарч ирж байна. Ой нөгөө амар позава зураг дараалаад хөдөлгөөн юм шиг. Ай ай ай. Төө гахалт. За энэ минь ч яг угаасаа байдаг мэддэг хөдөлгөөнүүд байх шиг байна. За энэ нөгөө нэг эмдт овцсны хөдөлгөөн байна. Энэ араас нь хүмүүс зүгтөг. Окей. Йоо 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 ч юу юм бэ? Компон. Итадори гэнэ үү? Йожу Итадори. А Жужуцу Кайсны хувцнуудынх нь хөдөлгөөн юм шиг байна. Тийм, Жужуцу Кайсных ямарч ийсэн. Нобара Кугисаки гэнэ үү? Мигуми Фушигуро гэж шүү. За, Сисних. За, за тэгэл лежендри хөдөлгөөнүүд болоод явчих жоох шиг байна да энэ дэр тэгэд. Окей. За, хөдөлгөөний хувьд нэг иймэрхүү. А өөр чин дотроос за voice default voice өөр voice байт юм болов өөр voice-д нь яаж харддаг лээ байхгүй юм байна default voice таага за voice-ны хувьд бол voice center авч байгаа юм шиг байна тий тэгээд энэ дээр оо энд биш шүү дээ энд Victor Carlos Arana за нөө байдаг character-уудынх нь voice шүү дээ тэгээд нөө хүмүүс ч өөр нэг орс морсоор яаж маягад идэг нэг бах voice дахиа механы бах voice үүдээд шүү дээ тий voice voice бол харах авч байгаагүй байна. За, юуны скин? Онгоцны скин. Anubian Magistrate Plane Finish гэнэ үү?
Ямар ч хэсэн нилээ л их цаа сишнүүдийн онгоцч явах бай. Нинжа. Самурай, самурагийн онгоц байна. Fox finish гэнэ. За онгоцны үүд иймэрхүү, шүхрийн үүд за X үүдүүдийн шүхр бол мэдээж шууд тарагдаж байна. Сисн 1-ийн шүхр угаасаа нөгөө нэг юу сисний юу дотроос авчиж байгаа те хүн болгонд баг байх. Сис 2-ийн байна. Тэгээ сисн 1 2 3 мөрийнхаа тийм чамин чамин юмнуудыг мэдээж PUBG-ийн миний юм аа. Задлын хүмүүс маа дахиад гаргаж ирээ тэгээд шаал үнгүүд үл айцсан байдаг байгаа. За энд нэг жокертой энд нэг ийм ийм нилээн их шүхрний скинүүд харагдаж байна. Ноён гоё шүхр шүү дээ. Гэвь энэ суурхан шүхр байна. Энэ шүхрээр бууж яхад нэг өнгөлөг мөнгөлөг тиймэрхүү шүхрнүүд л оо гэзилгийн шүхр байна. Нүд нь тусдаг бах та тий. Нэм гору. Ийм бүүргийн шүхрнүүдээс хөөрхөн тий. Бүүргийн шүхрнүүдээс надад хөөрхөн таалагтаад байдаг. За hoverboard. Popo flying machine гэнэ. Cycle hoverboard. За ийм хоёр утаа. За энэ дэнд хөө 240 200 үед мэдхэд ямар хин бэ? За Nate Nisk нэг kill message-тэй. Аа Nate Nisk-тэй Golden Melody гэж юу шүү. За тэгээд бусад нь нэг иймэрхүү Nate Nisk-нууд байна. Okay, nice. Нилээд Nate Nisk-тэй. Smoke Nisk. Хөө ямар л Smoke Nisk юм бэ? За шинэ жилийн 3 Smoke Nisk ямар ч зэрэг дэж байна. Stun grenade 4 skin-тэй Molotov. Хөөх ямар л Molotov skin бэ? 3 4 6 7 Molotov skin-тэй. Чи өөр танилцуулах юм чи энэ дотроос юу байна? Чи өөр юм чи. Тэгэд болж واخ шүггүй. За энэ дотор материал энтер байна уу? Starforge stone X-ийг төгжүүлдэг материал ах шүггүй. Тийм байна. За 7 хоногийн room card 5 ширхэг явж байна. Зүгээр нэг room нэдэг юм 5 ширхэг байна. 1 хоногийн room card 12 ширхэг байна. Пүү. За нэг материалтай ID card 2 ширхэгтэй. За нэг иймэрхүүл account байна да. За тэгээд энэ account та энэ бичлэгтэй мань хамт байсан баяртай да. Тэгээд тусгаанах готлаатла. За тэгээд юу RP-г нэдвэл арцгаая. За season 5-аас бол эхэлж тоглож эхэлсэн account энэ тэгээд 5-аас сонирхоод 6 дээр бас нэг хальт тоглоод 7 дээр бас нэг хальт тоглоод 8 дээр бас нэг хальт тоглож яваад тэгж яагаад 10 дээр бас нэг хальт тоглож яваад тэгээд яг 10-аас эхлэх шууд RP-га нэгээд яг идэвхтэй тоглож эхэлсэн юм байна KoRinT ах маань. Тэгээд 10 дээр elite pass, 11 дээр elite pass, 12 дээр elite pass нэгжаа тэгээд elite pass plus болоод тэгээд нөгөө нэг арай өмтэйг нь шууд нэгэд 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 50 хүртэл бол одоо энэ сис хүртэл л тоглож юм. Тэгээд сисэн 10-аас хойш ирнэ бол RP-га нэгэд идэвхтэй тоглосон юм байна. За дахианы үед гэх юм бол энэ ч одоо 12 сая юу? Тэ 19 12 сая те би буруу бодог үстэй. Халуу ороод энийг яг өөрхөн тийм ээ 12 сая 371 мянгасан 90 popularity та юм байна KoRinT ахын account маань. Окей. Тя Тя одоо чи хэдүүлээ? Юу гарцгаая? Амтай гарцгаая. Арталт нь байдаг. За энэ нөгөө нэг жүжүцү кайзны амтан байна. Энэ бол авцсан байна энийг. Тэгэд конктой. Тэгэд шуутай. Тийм байна. Жүжүцү кайзны энэ нөхөртэй тэгэд конктой шуутай. Гурван тижээдэг амтантай. Тижээдэг амт нь. Арталтаа дагаж гүдэг хөрхөн гурван амтантай. Тэгээд хөгжүүлдэг юмнууд яаж вэ? Watts юуэр нь харуулсан тий. За тэгээд мэдээж бүх character нь байгаа ойлгүй дээ. Чи Анна, Энди, Карло, Сара. Тэгээд мэдээж хамгийн царайл Виктор мэдээж хүн болгонд байдаг хамгийн царайг дээр Виктор. Тийм ээ. Ханах. Тя өөрчн. За одоо хэдүүлээ бууныхаа skin-үүд рүү орцохох уу да? Хөгжүүлдэг бууны skin. Тя KoRinT ах маань 39 хөгжүүлдэг бууны скинтэй байна. 39 хөгжүүлдэг бууны скинтэй байна. Тэгээд хамгийн ихэнх шууд пан гарч ирж байна. Анхны kill message-тэй пангийн скин 6 левелтэй бүрээд тулцсан. Тэгээд glorious moment нь бол үнэхээр л тасархаа. Тэгээд loot crit-тэй байсан бол бүр гоё явах байсан баха. Тийм.
Тэг мэдээч Mythic, Royal Man, Sukuna, Groza. 7 левелтэй Mythic Groza. Чи одоо айхтар юу тавьс таажуулын нүднүүд л өддөг штэ. Ий. Зөв окей. AUG, Wandering Circus AUG. 4 левелтэй. Steampunk Thompson 4 левелтэй, SKS 4 левелтэй. За им бэрэл 1 левелтэй байна. QBZ 1 левелтэй, NDP 1 левелтэй. За UMP 5 левелтэй. Godzilla EVM 1 левелтэй, SKS 1 левелтэй. Drop the Bass Scarlet 7 левелтэй. Concert of Love бэрэл 7 левелтэй. За Ending Cross 1 левелтэй. Kim Gilly Dragon Kim 4 левелтэй. Moonlight Grace Car 3 левелтэй, Yuzi 5 левелтэй, Romantic Moments Yuzi 5 левелтэй байна. Тэгээ QBZ 1 левелтэй, Mini 4 левелтэй, M249 4 левелтэй, Jack of Lantern 1 KM 4 левелтэй байна. Call of the Wild M4 4 левелтэй байна, VSS, Crow VSS 4 левелтэй, Paramount M24 тулцсан 7 левелтэй. За энд нэг ийм EVM 2 левелтэй болгоцсон байгаа юм байна. За Kukulkan Free гэд кар бол 4 левелтэй 1 км чтэй картай байна. За Bizon 4 левелтэй, Desert Fossil 1 км тулцсан, Aurora Pulse M4 M16 5 левелтэй. За Shotgun 2 левелтэй, өөр нэг Scarlet 1 левелтэй байна. За Forest Raider гэд Grossog бол тулцсан байна, Field Commander EVM бас тулцсан байна. За NDP-г бас 4 левелтэй болсон байна. За Classic Kim тулцсан, өөр нэг Thompson 1 левелтэй, Vector 4 левелтэй. За тэгээд Full 7 левелтэй, M4 7 левелтэй гэдэг иймэрхүү хөгжүүлдэг бонус гэдэг. За хэдүүлээ хамтдаа тулцсан бон хийдэн тоолох уу? За нэг тулцсан бот та 2 3 4 5 6 7 8 9 10 11 12 за 39 бонус бол 12 тулцсан буута мэн 12 тулцсан буута 39 бонус тэгэд оо энэ панги скиниг оруулаад 13 юм биш 13 тулцсан хөгжүүлдэг скинтэй. Тэгээд kill message тэй хэдүүлээ. Одоо kill message тэгэн тоол 1 2 3 4 5 6 7 8 9 10 11 12 13 14 15 16 17 18 19 20 21 22 23 24 25 26 27. За 39 бонус бол 27 буун. Аа, kill message дээр байт юм. Тэгэхээр баг kill message хүү буу гэж бол KoRinT дахт. Баг байхгүй нүг нүг скинүүдийн давхцуулж хөгжүүлэх болохоор нүг зарим скинүүд нь нэг нэг левелтэй авах шиг байна. Тэгээд ер нь бол 39 хөгжүүлдэг бонус сая хитэн 20 28 лөө kill message байна гэдэг бол мэдээж бүр аимшигтай зүгээр аимшигтай. За нэг иймэрхүүл аккаунтер KoRinT ах маань тоглож байна да. Тэгээд мэдээж салаа үстэй хүмүүс энийг нь бас нэрээ, би өөрөө аккаунтыг танилцуулахад энийг харуулсан марцсан. Тэгтээ надад салаа ус, миний аккаунт нь салаа ус байхгүй л дээ. KoRinT ах аккаунт маань салаа үстэй. Тэгээд энэ ус байхгүй, энэ дүр бас байхгүй. Энэ дүртэй энэ үстэй аккаунт бол тэгэл бас дээр үе л аккаунт гэсэн үг. Сизон 4-өөс ихэж тогс аккаунт гэсэн үг. Тэгээд бас уурхай аккаунтд орох байхаа миний хувьд л. Иймэрхүү ийм дүртэй аккаунт нэг ховор харагдаад байдаг. Тэгээд иймэрхүү л аккаунтаар тоглож байна да. Тийзээ тэгээд энэхүү бичлэгтэй минь хамт байсан бүх баншнуудаа маш их баярлалаа. Тэгээд хэрэв бичлэг маань таалагдсан бол лайк дараарай, мөн subscribe дараагүй юм бахан бол subscribe дараарай. Хажуудлагын хонхын дараад асаах юм бол мэдээч дараачийн бичлэг ороход маш шууд notification очдог байгаа шүү. Миний стрим эхлэх юм бол шууд notification очдог байгаа шүү. Тэгээд энэ хүртэл бичлэг өгсөн бүх баншнуудаа бүгдэнд нь маш их баярлалаа. Тэгээд дараачийн бичлэгээ ямар бичлэг хийхээ сайн мэдэхгүй байна. Ямар ч хэлсэн тэгээд дараачийн бичлэгээр бол цай баяртай уншнуудаа байлаа.